За ерөнхийч мэнд асуулт асуугаад байна. За ер нь энэ зүгээр энэ хууль бид нар хийж байгаа шинжилгээ найруулж байгаа бол энэ мэдээж олон асуудлыг шийдэхэд зорж байгаа. Тэгтээ нэг гол зарчим байх хэрэгтэй гэж бодд. Энэ төр бол бас нэг ялангуяа энэ мэдээлэлтэй холбоотой энэ асуудал дээр бол энэ мэдээллийн эзэн мэдээлэл эзэншигч хоёрын хооронд л одоо мэдээллийн одоо хувьд бол зөрүүтэй байгаа юм. Ер нь энэ орч үеийнхэн технологи за энэ нийгмийн хөгжилтэй холбоотой байгаа. Жишээлбэл эзэмшигч нь өөрөө би ямар мэдээлэл над байгаагаа одоо мэдээллийн эзэн эзэмшигчээс дутуу мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр энэ хуулиар төрийн зүгээс бол энэ мэдээллийг бид нар тэнцвэржүүлж өгөх ёстой юм. Мэдээлэл эзэмшигчд байгаа ямар мэдээлэл байгааг мэдээллийн эзэн мэдчих ёстой. Жишээлбэл энэ төр технологийн компаниуд жишээлбэл хаана өдөр тутмын амьдрал нь сар жилд энэ хүний өдөр тутам хаагуур явж яаж амьдрдгийг ямар үйл хийдгийг уншиж байгаа шүү дээ, тийм ээ. Нөө ухаалаг програмын тусламжтайгаар. Тэгэхээр энэнийг засаж энэ эрд ард иргэдэг энэ мэдээллийн эздийг тэр мэдээлэл эзэмшигчтэй адил хэмжээнд мэдээлэлтэй болгох чиглэл рүү энэ хөл яг ямар ямар залтуудараа энийг засаж залруулж байгаа юм. Нэгт. За хоёрт. Гол миний нэгдэх асуудал бол энэ мэдээлэл эзэмшигчд ямар мэдээлэлтэй байгаа юм тэр ямар мэдээлэлтэй байгааг бүрэн мэдэх нь тэр боломжийг энэ хуулиар одоо олох хэвээр энэ төлөв шигэлсэн байх хэвээр гэж бодож байна. Хоёрт. За энэ мэдээлэл нь нэгд одоо эзэмшигт мэдээллийн эзэн мэдээллийн ямар мэдээлэл байгаа мэдсэний дараа бол энийг хамгаалах шаардлага гарч ирж байгаа тийм ээ. Энэ хуульч хүлээгээс нэр нь мэдээлэл хамгаалах тал хамгаалах хууль гэж байгаа. Тэгэхээр зэрэг энэ хамгаалах эрхгүй байгууллага гэдэг дээр ерөөсө хоёр байгууллага тавьчих. Хүний эрхийн үндэсний комисс гээд за тэгээд энэ захим орчинд бол одоо харилцаа холбооны асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын бүрийн эрх гээд. Энэ чи өөр бас энэ мэдээллийг хамгаалдаг олон байгууллага байна шүү дээ. Энэ иргэний нэг байгууллагууд ч хайцсан юм бэ. Энэ иргэний нийгэм чи яаж хаана байгаа юм? Бид нар энэ олон нийтийн байгууллагын иргэний нийгмийнхэнда энэ мэдээлэл хамгаалах энэ эрхийг бас өгч болохгүй юу? Яагаад одоо энэ хоёр төрлийн байгууллага тавьчихсан? Ер нь хамгийн мэдээлэл авч ашиглаж энийг буруугаар ашиглах хамгийн одоо эрсдэлтэй газар бол энэ төр шүү дээ. Тэгвэл төрийн энэ дамгаа байдал үүсэж энэ ард иргэдийн эрхэнд талтахаас энэ хуулиар яаж хамгаалах гээд байгаа юм? Тэр эрх хамгаалалт хоёр байгууллага нь одоо хүний эрхийн комисс энэ мэдээлэл харилцаа холбооны асуудал хэрхэлсэн төрийн одоо захиргааны байгууллага одоо шинээр байгуулагдсан яам нь байх юм байлгүй тийм үү? За энэ асуултуудад хариуя. За одоо эрхэн хүчний ямарсан явчрал Цэрин бодсог шүү чухал санаа өндөж байна. Тэгэхээр энэ хуулиар болвол яг мэдээлэл цуглуулж байгаа, боловсруулж байгаа, ашиглаж байгаа тэр тал буюу мэдээлэл хариуцагч тал үүрэг хүлээнэ гэдэг. Тэгэхээр энэ юу вэ гэхээр мэдээлэл хариуцж байгаа тал гэхээр маш олон талууд бий. Зөвхөн даруй төрийн байгууллагч биш. Одоо ажил олгож байгаа ажил олгогч нар ч гэсэн ажилтнуудаасаа мэдээллийг цуглуулж л байдаг. Одоо ямар нэгэн байгууллага бол эдгээрээсээ мэдээллийг цуглуулж л байдаг. Төрийн байгууллага болгон бол бас төрөл бүрийн өөр өөрийнхөө үйл ажиллагааны чиглэлээр мэдээллийг цуглуулж байгаа. Тэгээд тэр байгууллага болгон буюу мэдээлэл цуглуулж боловсруулж байгаа тал энэ хуулиараа мэдээлэл хариуцагч тал буюу тэр үүрэг хүлээх нь тодорхой болоод мэдээлэл хариуцах болж байгаа. Нэгсэндээ таны мэдээллийг таны зөвшөөрлөөр цуглуулсан, боловсруулсан, ашигласан бол тухайн байгууллага мэдээлэл хариуцагч хариуцлага хүлээнэ гэж. А дээрэс нь одоо төрийн үйлчилгээ цахимжиж байгаа үед таны иргэний үнэлгээг, таны гадаад паспортны мэдээллийг, таны гэрлэлтийн гэрчилгээний мэдээллийг оршин сууга байр газар юу гэдэг юм бусад бүх мэдээллүүдийг төр ашиглаж байгаа үгүй гэдэг талаар мэдээллийг өөрөө мэдж байхгүй болвол миний мэдээллийг өөр зорилгоор ашиглаж байх вэ гэдэг дээр иргэд бол санаа зовж байгаа. Нэгэснээ тэр төр өөртөө цугларсан мэдээллийг иргэдээсээ нэхэхгүй байна гэдэг чинь үүний цаана мэдээллийг төр өөрөө хамгаалах хэрэгтэй. Хамгаалахтаа бол та одоо жишээ нь гадрын гэрчлэгээ хүслээ гэхэд таны иргэний үнэлгийг хэрэглэлээ гэвэл мэдэгдлийг одоо хөргүүлэх буюу нөгөө нотификейшн ирүүлнэ гэдэг заалт энэ хуулинд байгаа. Жишээ нь та ийм төрийн үйлчилгээ авах гэж байна.
энэний тохиолдолд таны гэрэлтийн баталгааны чинь мэдээллийг бид ашигласан гэд таны гар утсаар имэйлэр ч юм уу ингээд мэдээлэл хүргэдэг. Тэгэхээр энэ хууль гарснаараа таны төр, таны ямар ямар мэдээллийг ашиглаад юуны тулд хэрэгэлсэн бэ гэдэг талаар бүрэн ойлголт болно. Үүнээс ангид өөр байдлаар хэрэглэх юм бол энэ бол хуулиар төвшөрөгдөхгүй. Зорилго нь тодорхой багс. Тэгэхгүйгээр энэ мэдээлэл өөрөө одоо дэлхийн нийтийн хамгийн том баялаг болсон учраас энэ мэдээллийн дата бааз дээр суурилаад янз бүрийн ашиг орлого олох, амжиргааны түвшин тодорхойлох, бизнес хийх ийм сэтэл сонирхлууд бий болохыг үгүйсгэхгүй байгаа учраас бид мэдээлэл хариуцагч үнэхээр цуглуулж байгаа, боловсруулж байгаа, ашиглаж байгаа бол хариуцлага хүлээ гэдэг байдлаар энэ хуулинд хийж өгсөн. А хүний эрхийн үндэсний комисс харилцаа холбооны яамны зүгээс болвол жишээ нь одоо мэдээллийг янз бүрээр цуглуулж байна. Одоо дууны бичлэг хийж байна, дүрсний бичлэг хийж байна, дуу дүрсний бичлэг хийж байна. Тэгэхээр энэ хуулинд дууны бичлэгийг хаана хийж болох вэ? Дүрсний бичлэгийг хаана хийж болох вэ? Дуу дүрсний бичлэг хаана тавигдах юм бэ гэдгийг нь хуульчилж өгч байна. Тэгэхээр энэ хуульчилсныхаа дагуу хаана хэрхэн байршуулах вэ? Ямар стандартын камер маамир байршуулах вэ гэдгийг талаарх тусгай стандартыг нь хүний эрхийн үндэсний комисс тэр олон улсын гэрээ конвенцтэй суурилаад саналаа харилцаа холбооны яамд өгөөд харилцаа холбооны яам нь тэр саналыг үндэслээд журмаа гаргана. Ингээд журмаа гаргахаар харилцаа холбооны яамнаас батлагдсан журмын дагуу ямар төхөөрөмж байршиж, ямар дууны төхөөрөмж хаана яаж хэрхэн байрласнараа хүний эрхийг зөрчихгүй байх юм бэ? Одоо өөрт нь хувийн орон зайд нь алдахгүйгээр одоо энэ мэдээллийг одоо хэрхэн цуглуулах юм бэ? Цуглуулж явах явцад тэр мэдээллийг алдснаасаа болоод тухайн хүний эрх зөрчигдөөд нийгэмд ялгуурлан гадуурх байдал үүсдэгэ. Тэгэхээр үнэхээр та цуглуулж байгаа, боловсруулж байгаа, ашиглаж байгаа бол ямар ч байгууллага хинч бай мэдээлэл хариуцагч та энэ хуулиар хариуцлага хүлээн. Хариуцлага нь бол энэ хувь хүний нууцын мэдээллийг алдсан бол цаашаа дамжуулсан бол та зөрчлийн хуулиараа, тэрүүгийн хуулиараа хариуцлага хүлээх дагах хуулиуд нь энэ хуулиар орж ирж байгаа. Тэгэхээр ер нь энэ хууль бол бүхэлдээ хүний эрхийг хамгаалсан, бас аюулгүй байх, халдшгүй байх, хувь хүний мэдээллийг хамгаалсан ийм бас дэвшилтэй хууль болж байна гэж харж байна. Цэрмэн гишүүн нэмэлт юм уу? Тодруулж байна. Өчрөл гишүүн аа, ер нь зөвхөн миний асуусан агуулга нь бол жишээлбэл одоо хувийн мэдээллийн цуглуулж байгаа нэг бизнесийн байгууллага нөгөө мэдээллийн эзэнт одоо ямар хэлбэрээр тэр мэдээллийн ийм мэдээллийг ашиглаж байгааг мэдээлэл өгөх тэр залц зүйл талтууд энд байгаа мó тэр харилцааг энд одоо тосгож өгсөн юм байна уу гэж нэгт. Хоёрдугаарт миний хоёрдах асуултанд хариулсангүй энэ иргэний нэг одоо иргэний байгууллагууд тийм ээ төрийн бас байгууллагуудад энэ гэдэг энэ дээр яагаад энэ эрхийг өгч хамгаалах эрхийг бас давхар өгч болохгүй байгаа юм. За, нэмсэр уучрал гэж байвал дараа нь баасанд орж 81. За, энэ хүний эрхийн үндэсний комиссын үүргийг 24 нэгдэх заалтаар тодорхойлж өгсөн. Хүний хувийн мэдээлэл хамгаалах хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт тавих олон нийтэд таниулах сурчлагын ажлыг зохион байгуулах энэ талаар холбогдох байгууллага санал өргүүлэх гээд ингээд тодорхой нөхцлүүдийг энэ 24-р зүйл дээр тавьж өгсөн. За, тэр иргэний нийгмийн байгууллагууд болвол одоо хүний эрхийн үндэстэйгээ комиссттайгаа хамтарч ажиллаад явж болно. А дээрэс нь шаардлагатай зөвлөмжүүдээ хөргүүлж болно. А гэхдээ зөвхөн нэг байгууллагаш мэдээлэл цуглуулж байгаа, боловсруулж байгаа, ашиглаж байгаа тал болвол бүхэл байгууллага. Цуглуулж байгаа бол, боловсруулж байгаа бол, ашиглаж байгаа бол бүх байгууллага буюу мэдээлэл хариуцч өөрөг энэ хуулийн дээр одоо тодорхой бас орж өгсөн. Тэгээ ажлын хэсэг нэмж хариулах. За, 81 басрынгийн басанд орж төрийн нэр эмчийн дараа хариулна. За, ажлын хэсгийн ахлагч сая бол ерөнхийдөө гол юм нь хариулцлаа. Тэгээ мэдээлэл хариуцчтай холбоотой би сая цэрин пүнцэг гишүүний асуултанд хариулъя. За, мэдээж мэдээллийн эзнээс зөвшөөрөл авах гэдэг зүйл байгаа. Мэдээлэл хариуцчийг үүргэжүүлж гисэн байгаа. Нэг талдаа ер нь яг энэ таны яг хэлж байгаа гол зүйлүүдийг л зохицуулахаар энэ хуулийн үйлс баримтлал нь оршиж байгаа юм. Ер нь төрийн мэдээллийг гурван ангилж байгаа. Нээлттэй, хаалттай, хязгаартай гэж. Ямар мэдээллүүд нь хаалттай байх юм, ямарыг нь мэдээллийн эзний зөвшөөрөлтөөр бусдад түгээх юм ашиглах юм. А ямарыг нь нээлттэй байх юм гэдэг. Тэгэхээр мэдээллийн эзний үүрэг нь эрх гэдэг зүйлээ 11 эрхийг энд суулгаж гисэн байгаа. За, мэдээлэл хариуцагчийг үүргэжүүлж гисэн байгаа. Жишээ нь 18.5.2.3 дээр мэдээллийн эзнээс зөвшөөрөл авахдаа энэ хуулийн 8.2 заасан мэдээлэлээр хангах, мэдээлэл цуглуулж байгаа зорилго үндслийг мэдээллийн эзэнд ойлгомжтой тодорхой тайлбарлах гэж хэлж гисэн байгаа. Тэгэхээр 8.2 нь маань өөрөө мэдээллийн эзнээс зөвшөөрөл авах. Яг ямар ямар мэдээллийг ямар нөхцөлөөр
одоо танилцуулж зөвшөөрөл авах юм бэ гэдэг энэ дээр 7 төрлийн мэдээллийг заавал мэдээллийн эзэнт одоо ойлгомжтой байдлаар тайлбарчиж зөвшөөрөл За одоо эрхэм гүшүүн Бадмааны мөгийн Бат Эрдэн дараа нь За баярлаа. Учир гүшүүн хариулна. Би нэг 2-3 зүйл асуугаад ирхий.